байна. За Баянзүрхт үүрэгтэй 9 настай бяцхан охин ям насыг хойд эцэг нь хөнөөсөн байж болзошгүй амьд тэр гараад байгаа. За тэгээд тавдлын зөчигдөрө талигач охины ямар амьдрал туулсныг эрен суулжиж хуршуутай нь уулцсан. За тэд бяцхан охины үнэхээр их дарамттай байсан. Бид айлын асуудалд оролцоод явах гэж бодоод цагдаад хандааг нь буруу байжээ гэж ярьж бас харамсаж байгааг илэрхийлсэн. За тэгвэл өнөөдөр Монгол Улсын ерөнхий сайд бяцхан охины хүчирхийллийн золиос болсныг мэдсээр байж цохих арга хэмжээ аваагүй хүмбэрт хариуцлага тооцгсон үүрэг чиглэлийг холбогдох сайд нарт нөгсөн байна. Эцэг эхийн хайранд эрх дураараа өсөх цэцэг шиг насандаа хүчирхийллийн золиос олж хаалттай хаалганы цан аврал ирсээр амиа алдсан 9 настай охин өнөөгийн нийгмийн өнгийг харууллаа. Шүүх шинжилгээний урьдчилсан дүгнэлтээр талигач охин удаа дараагийн хүчирхийлэлд өртөж байсан тогтогдсон. Их сурвалжуудын хилж байгаагаар охин баг ангидаа 7-14 хоногор хичээлдээ ирэхгүй таслах тохиолдолж байдгүйжээ. Мөн биедээ шарах соривтой явдаг байсан ч юу ч хэлж ярьдаггүй байснаас гадна хойд эцэг нь охиныг хүчирхийлэх олон удаагийн үйлдэлийг хуршууд нь харж байжээ. Хар өөрөөр баг өглөө босгоод гаргацдаг байсан. Тэр хүүхдэндээ энэ байшингийн шатаа штэ. Энэ шатаасаа доош уруудаж алхаад ингээд дээшээ ингээд босоод ингээд дасгал хийдэг байсан байхгүй юу? Ерөөсө дээшээ гараад доош уруудаад ингээд дасгал. Тэгэл унтчаар энэ бос дахиад гүү гэл тэр нөхөн бас тэр эцэг нь бас дэгдэг байсан. Уг нь л олон жил үлдгэсэн хүчирхийллийг таслан цогсоох хамгийн ойрын субъект нь хөршүүдээс гадна хорооны хэсгийн ахлагч, олон нийтийн байцаагч, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл гээд хамтарсан тодтолтой баг байдаг юм аа. Гэвч талигач охины гэрийн уртхан талд хэсгийн ахлагч оо амьдардаг байсан байна. Харамсалтай нь тэрээр талигачийн гэрт үлддэг хүчирхийллийг өдөр тутамд байдаг хэвийн үзэгдэл мэт өнгөрөөдөг байжээ. Энд ч айгүй олол ирдэг, солигдоод идэг ус энэ айлын ч түрээсэлдэг байхгүй хашаага. Тэгээд айгүй бол айл солигдоод сүлд ирсэн айл нь бүр айгүй их арих удаг айл байгаа. Бид нар бол яг нийгмийн ажилтнад л амьддаг. 21-ийн ажилтнад ирээл тэр нөгөө нөхцөл байдлын үнэлгээ юм л ажиллаа. Тиймэрхүү юм хийгээд ирээд болцоод хэвчээ шүү дээ. Энэ айлд бол 2-3 ирж ирсэн. Манай улсад хүүхэд хамгааллын тухай хууль, хүүхдийн эрхийн тухай хууль, хүчирхийллийн эсрэг хууль гэд олон хууль тогтоомжууд цагаан дээр хараар бичигдсэн байдаг. Тэгвэл дээрх хуулийг анхан шатанд хэрэгжүүлэх нэг чинь төрийн байгууллагуудын төлөөлөлс бүрдэх хамтарсан баг байдаг юм аа. Гэвч хамтарсан багийн гишүүд ажлаа өнөөдөр ямар түвшинд хийж байгаа нь дээрх жишээнээс тод харагдаж байгаа нь тиймээс талигач охиныг удаа дараагийн хүчирхийлэлд өртсөөр байгааг мэдсээр байж эрт таслан сэргийлж хамгаалах арга хэмжээ авч чадаагүй албан тушаалтнууд эрх бүхий хүмүүсийг нэг бүрчлэн шалгаж зохих шийдэлийг өгөх ёстой гэж Монгол Улсын ерөнхий сайд үтсэн байна. Тиймээс салбарын сайд нарт чиглэл өгчээ. Өнөөдөр ерөнхий сайд бас салбарын сайд нарт үүрэг чиглэл өгсөн. Цагдаа ерөнхий газраас эрүүгийн хэрэг үүсгэн шалгаж байгаа. За мөн цагдаа ерөнхий газрын ажлын хэсэг гараад уг хэрэгт хэрэг үүлдэхэд одоо хүргэсэн нөхцөл байдлыг шалгаж судлах тийм бас ажлын хэсэг байгуулад ажиллаж байна. Ер нь бол хэд хэдэн байгууллагууд хамтарч энэ дээр хариуцлага хүлээх ёстой. Тухайлах юм бол энэ хорооны хэсгийн байцаагч, олон нийтийн байцаагч, олон нийтийн цагдаа, гэмтрэгээс үрсэн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлүүд, за мөн дээр нь хамтарсан багуудын үйл ажиллагаа. Энэ хүрээнд энэ өнгөрсөн 2 жилийн хугацааны хүчрээлийн хугацаа 2 жилийн хугацаанд ямархуу байдлаар энэ хүүхдэд хяналт тавьж ажилласан бэ гэдэг эхлээд нөхцөл байдлыг шалгаж тогтоно. Шүүх шинжилгээний үндэсний төвөөс хийсэн одоо шүүх хэмнэлгийн шинжилгээгээр бол энэ их удаан хугацаанд үргэлжилсэн хүчирхийллийн золиос байсан байна энэ хүүхдөл гэдэг ийм өртсөн байдлаар эрүүл мэндийн зогсдээсэн ийм мэдээ юу хөгж урдсан одоо дүнэлтээ гаргаж байгаа. Тухайлах юм бол урд нь хүүхдийн хавирга хугарч бороолж идэгсэн гих мэт өмнө үүссэн шарах цөөн идэгрэлт бас явагдсан зүйлүүч байна гэсэн ийм зүйлүүд байна. Тэгээ бид нар гэмтрэгээс үрсэн сэргийлэх ажлыг зохицуулах зүйллийн мөнгө хөрөнгийг одоо аймаг нийслэлтээр дарга нар төвлөрүүлж зарцуулах нь ер нь зөв буруу юу гэдгийг одоо шийдэх ёстой. Энэ мөнгөөр гадагшаа томилтоор явдаг. Энэ мөнгөөр машин техник хэрэгсэл худалдаж авдаг. Энэ зүйл зөв буруу юу гэдэгт бид нар бас эргэж гэмтрэг зурслаас урсан зэрэглэх тухай хуйлаа эргэж харах цаг нь болсон. Олон жил үлдэгддэг гэр бүлийн хүчирхийлэл ужиграх нэг шалтгаан нь хүчирхийлэгч тэгээ харгас үйлдэлийг нуух хохирогчийн айдас байдаг юм аа. Хуулийн байгууллага арга хэмжээ авсан ч ахаад л хүчирхийлэгчтэй уулзах тул мэдээлэл өгөхөөс татгалзаж нуун дарагдвал
байлээ. Тэгвэл эх хоноос хэргилж эхлэх цахим хамны тусламжтайгаар хүчирхийлэгчийг хохирогчтой уулзуулахгүй харах хэмжээг авдаг болох юм байна. Бид гэр бүлийн хүчирхийлэл үүлдсэн хүмүүсийг шийтгээд хүчирхийлэгч хохирогч хоёрыг өөр хооронд нь одоо уулзуулахгүй байхын арга хэрэгслийг бас авч хэрэгжүүлье. Ирэх онд хэрэгжүүлэх цахим хамныхаа хүрээнд хүчирхийллийн золиос болсон хүмүүс хүчирхийлэгч хоёрыг одоо хэдэн 100 метрийн метрт ойртуулахгүй байх юм цахим төхөөрөмжүүдийг бас цаашид хэрэглэе гэдэг ийм шийдлийг урьдсан байдлаар ярьж байна. Тэгээд гарсан ажлын хэсгийн дүгнэлтийн дараа бас нэлээд дэлгэрэнгүй мэдээлэл өгье. Ерөнхий сайд бол үнэхээр одоо энэ шалгалтаар энэ хүмүүсийн хүчирхийллийн золиос болж исэн гэдгийг мэдсээр байж зохиох хэмжээ аваагүй хүмүүст хариуцлага тооцоол гэдэг зүйл байна. Эцэст нь хэлэхэд гэмтрэг эрх зүйн зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулинд бас иргэн бүрийн үүрэг байна. Гэмтрэгийн талаарх мэдээллийг холбогдох байгууллагад мэдээлэх үүргийг иргэн бүрт үүргэжүүлсэн. Тэгээ энэ бас хэргийг шалгах явцад тэр хөршийн болон зарим хүмүүс энэ талаар мэдчихсэн. Харамсалтай нь мэдээлж чадаагүй да одоо ч гэсэн харамсаж байна гэдэг зүйлийг илэрхийлсэн байна. Тэгээд ер нь бол гэмтрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажил бол төрийн хувийн иргэн бүрийн одоо хамтын үйл ажиллагааны үр дүнд хэрэгжих ёстой гэж үздэг. Манай улсад хүчирхийллийг таслан зогсоож арга хэмжээ авах хууль тогтоомж хангалттай гэдгийг салбарын сайд онцолж байна. Харин хуулийг хэрэгжүүлэх байдал хангалтгүй байгаа нь өнөөдрийн харамсалтай хэрэг гарах үндэс болж байгааг онцоллоо. Үүнээс гадна олон нийтийн сүлжээгээр охины ээжийн талаар ташаа мэдээлэлүүд цацагдж тэр хэрээр нийгэм буруу ойлголт үүсэж байна. Талигач охины ээж 8 сар тэ жирэмсэн байсан ч хүүхэд нь харамсалтайгаар зулцсан байна. Хүний амьд тасартал хүчирхийлж байгаа этгээдтэй хамт амьдарсан охины ээж игч дүүнч хүртэл хүчирхийллийн золиос олсныг бид санах хэрэгтэй юм а. Өнөөдөр болсон засгийн газрын ээлжид хуралдаанаар 5 толгой